хорошие мысли уж тут. Я вот идущие мысли, хотим идти вот так. Надо будет на карта туда. Снегик. И чем бы даже угорели там тут не люди, не эти чем а хара с своя. Үг өнөөдөр бид нарт байгаад бас монгол хэл дээр байгаад бид нар талархъя. За та үгээрээ бид нарт өөрчлөөч, биднийг өөрчлөөч, бидэнд шинжлэл сэргэлтийг авчраач. Бид нар таны юу хэлж байгааг ойлгох та бидэнд туслаарай гэж гуй. Тэгээд сонсож байгаа хүмүүсийн зүр сэтгэлийг та өрлөгөө хандуулаарай. Таны үгийг хүлээж авах, таны бидэнд хэлж байгаа зүйлийг хүлээж авах саад болох бүхнийг би Есүсийн нэрээр эсэргүүцэн нурааж байна. Харин эзэн минь ариун сүнс та бидний дунд ажиллаа хийгээрэй. Та бидэнд үгээ маш ойлгомжтой болгож өгөөрэй гэж гуй. Эзэн минь таньд энэ цагийг Есүсийн нэрээр даатгая. Амен. За 1-р Шимүлийн 29-р бүлэг. Өмнөх бүлэг дээр 28-р бүлэг дээр цөмөрөө хэрвээ санах юм бол юу гарлаа? За Шимүлгийн Давид Ахиштай хамт байгаа тухай гарсан тий. Тэгээд одоо тэгээд тэр үед Израильчууд Плешичууд хоорондоо дайтах гэж исэн. Тэгээд Плешичуудын цэргийг тэр их хуран цугларсан цэргийг Шаул хараад айсандаа тий нэг сүнс дуудагчдэр очоод Шимүлийг дуудаад тэгээд Шимүл түнд нэг айхтар шин юм ерөөсө хилээгүй. Эзэн чамаас аль хэдийн хаанчлалыг авсан. Тийм учраас чи ялагдах болно гэдгийг хэлсэн. За тэгвэл яг одоо энэ дээр одоо нөгөө тулааны талбар руу орж ирж байна гэсэн үг. Одоо хэрвээ кино зургаар ярих юм бол одоо нөгөө Шаулаас камерман хөдлөөд яг одоо энэ тулаан болох гэж байгаа хоёр талын хооронд Плешичууд нэг талд нь, Израильчууд нэг талд нь, Израиль гэдэг хөндийн хоёр талд хуваарганцсан талынхан ба. За тэгээд яг энэ тулаан болохын өмнөхөн одоо Давид яах нь вэ гэдэг нэгэн жижиг үйл явдал энэ бүлэг дээр барна. Энэ бүлэг тийм их урт биш. За бүгд дээр уншъя. Плештийн цэргийн ангиуд бүгд аффект цугларахад харин Израиль дэх булгийн дэргэд хуваагнав. Плештийн ноёд 100 мянгатаа дагуулан цэргэлэн хөдлөхөд Давид хүмүүстэйгээ хамгийн сүлд Ахишийн хамт хөдлөв. Тэгтэл Плештийн жанжид энэ юм еврейчүүд үү гэхэд Ахиш эн чин Давид шүү дээ. Израилийн хаан Шаулын зарц. Над руу зүгтэж ирснээсээ хойш миний дэргэд жил гарan байла. Би өдийг хүртэл түүнээс ямар нэгэн халтаа юм юр олсонгүй гэж хэлв. Гэвч Плештийн жанжид түүн дургуутсан ихэд уурсан. Тэгээд тэд Ахишт энэ хүнийг буцааж явуул. Заасан нутаг руу ч нь буцсан мэз. Бидэнтэй хам тулаанд орохгүй шүү. Аягүй бол тулааны үеэр хорлон сүтгэгч болох бах. Энэ хүн эзэндээ яаж тал олох вэ? Манай ирсийн толгоогоор бусуу. Хүмүүсийн дуулж бүжиглэхдээ Шаул мянгаыг хөнөөж Давид түмийг дарав гэд байдаг тэр Давид чинь энэ биш үү гэжээ. Тэгээд Ахиш Давидыг дуудаад Яавэгийн амиар батлая. Чи үнэхээр шулуун шударга хүн. Над дээр ирсэн өдрөөс чинь хойш өнөөдрийг хүртэл би элдв муу юм чамаас олж хараагүй тул би чамааг хуарангаас надтай хамт гарч тулаанд ороосой гэж хүссэн юм а. Гэвч эдгээр ноёд чамааг таалахгүй байна. Тиймээс одоо 50 буцаад яв. Чи Плешид ноёдын дургуй хүргэх юм хийх хэрэггүй гэв. Давид тэгтэн Ахишт. Би яасан болоод тэрвэ? Таны өмнө ирсэн цагаас хойш өдий хүртэл та зарцаасаа юу олж харсан хэрэггүй? Хан эзэн таны дайснуудтай тулалдахыг минь яагаад хоригдж байгаа юм бэ гэв. Харин Ахиш хариуд нь. Миний нүдэнд чи бол бурхны тэнгэрлэгч адил өвгүй сайн хүн. Би мэдэж байна. Харин Плешид жанжид тэр бидэнтэй хамт тулаанд орж болохгүй гэсэн. Тиймээс өөрийн чинь эзний зарцнар болох цуг ирсэн хүмүүстэйгээ хамт маргааш өглөө эртлэн босож үүр цаймагц явагдав. Ингээд Давид маргааш өглөө нь Плештийн нутаг руу буцахаар хүмүүстэйгээ эртлэн босов. Харин Плешичууд Израиль руу хөдлөлөө. За ийм нэгэн үйл явдал болж байгаа. Энэ дээр одоо Израилийнхан, Израильчууд тэгээд Плешичууд хоорондоо тулдах гэж байна. Тэгээд Плешичуудтай хамт Ахиш хаантай хамт гарч ирсэн хүн бол Давид. Давид өөрийнхөө нөгөө
харьяаны хідэн хүмүүсийг дагуулад одоо гарч ирж байгаа. Тэгэхээр энэ юу болж байгаа гэхээр Давид өөрийнхөө ард түмэн Израилийн эсрэг тулалтахаар Израильчуудын дайсан Филистимчүүдтэй хамт нэг айрын болоод гарч ирж байгаа. Та төсөөлөд үз тэ. Өөрийнхөө ард түмний эсрэг тулалтахаар дайсантай хамт Юрхэн. За. Өөрийнхөө ард түмнтэй түмний эсрэг тулалтахаар дайсантайгаа дайсан дээр хурчиж байгаа. Тэгээ Давидын хувьд ямар хэцүү байсан бол тээ. Өөрөө Израильчуудаас дөрвөөд, Шаул хаанаас дөрвөөд дайсны талд очсон. Тэгээд Ахиш хаантай хамт жил гараа ингээ байчихсан. Тэгээд жил гарагийн хугацаанд Ахиш өөрийг нь өөрөөс нь ямарч буруу юм олоогүй. Үнэхээр шулуун шудрах хүн гэж байгаа одоо бүр тээ Яавэгийн амиар батлая гэд маш хүчтэйгээр ерөөсөө би чамаас юуч буруу юм олоогүй. Чи бол шулуун шудрах хүн, чи бол найдвартай итгэмжтэй, чи бол өстө яг миний үгээр байдаг гэж хэлж байгаа. Тэгээд тэгтээ Давид тээ ямар шийдвэр гаргаж байна? Ерөөсөө эцсийн мөч хүртэл ерөөсөө яг юу болох нэ гэдэг хүлээгээл аа. А гэтэл харин Филистийн ноёд жанжид юу гсэн бэ гэхлээр энэ юу еврейчүүд энэ те 600 гаад энэ еврейчүүд юу хаанаас гараад ирэв гэдэг чинь. Эдгээр яхалаар те өөрсдийнх нь эсрэг еврейчүүдийн эсрэг тулдахад эдгээр яхаад бидний талд орж ирж тулдах хэвээр энэ юу хүмүүс юм гэдгсэн. Тэгэхэд Ахиш болохоор эдгээр чинь Давидын хүмүүс ээ гэсэн. Тэгтэн харин энэ жанжид үгүй ээ эдгээр бидэртэй хамт тулаанд орохгүй. Тулааны үед эдгээр те яг бидний эсрэг эргээд бидрийг хөнөөчих юм биш үү? Одоо биднийг тулааныг манд бүр хорлон сүйтгээд биднийг ялалтанд биш харин ялагдлалд хүргэхэд болчих юм биш үү гэж хэлж байгаа. Тэгээд бүр Давидыг юу гэж магтдгийг нь хэлж байгаа. Шаул мянгыг хөнөөж Давид түмийг дарддаг гэж дуулдаг Давид чинь энэ мөн биз дээ гэж байгаа. Үнэхээр Давидыг тэд нар хин гэдгийг мэдэжсэн Давид ямар хүч чадалтай ямар эрэлхийг дайчин бэ гэдгийг нь дайсных нь хүртэл Филистимчүүд хүртэл таньдаг мэддэг дууг нь хүртэл сонсч ийсэн баг. За тэгэл яг энэ үед харин Ахиш. За тэгвэл одоо энэ миний жанжид ингээд те дургуйсаад байгаа учраас Давид чи явдаа гэд. Тэгээ чи ирсэн замаараа буцаад яв, тайван яв. Би бол чамайг найдвартай итгэмжтэй гэдгийг мэднэ. Гэхдээ чи бол чамайг энэ манай талайхан ерөөсөө дэмжихгүй байгаа учраас тэдний дургуйг нь хүргэх юм хийгээд хэрэггүй. Чи тайван буцгаа явуулж. За тэгээ эндээс энэ бүлэг бол маш богинохон. Тэгээ эндээс хэлэх одоо миний хувьд л ганц л зүйл бэ. Тэр юу гэвэл Бурхан өөрт нь итгэмжтэй хүмүүсийн төлөө Бурхан өөрөө тулалддаг юм аа. Өөрт нь итгэмжтэй хүмүүсийн төлөө Бурхан өөрөө авралын үйлдэлээ хийдэг юм. Өөрт нь итгэмжтэй байгаа хүнийг Бурхан эцсийн мөч хүртэл итгэмжтэй байсан хүнийг Бурхан заавал авардаг, Бурхан тусалдаг, Бурхан дэмждэг. Ерөөсөө энэ бүлгийн хилээ гэж хилээсэн санаа бол энүүгэр гэж би бол харж байгаа. Тэгээ энэ үйл явдалтай төстэй үйл явдал Библиэлэр нэлээ олон байдаг те. Бурхан өөрт нь итгэмжтэй байсан хүмүүсийг Бурхан яаж аварсан тухай, эцсийн мөч хүртэл үнэнч байсан хүмүүсийг Бурхан яаж өөрийнхөө итгэмжтэй, хүч чадалтай, агуу нэгүүлсэнгүү авралын Бурхан гэдгээ харуулсан үйл явдлууд гардаг. Таны амьдралд ч магадгүй болж исэн бах. Тэгээд энэ номлын дараа яг иймэрхүү үйл явдлыг та амьдралдаа хэрвээ туулсан бол таны гэрчлэлийг бид нар сонсомоор байгаа. Тийм учраас иймэрхүү төстэй үйл явдал болсон билүү гэж та бодоо сууж байгаарай. Номлын үеэр. Тэгвэл номл руугаа анхаараарай. За амьдралынхаа юу гэрчлэх вэ гэд хитрхий ингээд өөр ертөнц рүү орж болохгүй шүү. За цөмөрө гитлэлийн 14-ийг гитлэлийн 14-ийн 13-аас 14-ийг харъя. Гитлэл номын 14. За энэ бүлэг маань болохоор Израильчуудыг Бурхан Египтээс чөлөөлж байгаа үйл явдлын хэсэг дээр Мөше Израильчуудад хандан юу гэж хэлснийг цөмөрөөр уншъя. Гэтэл 14-ийн 13-аас 14. Мөше ард түмэнд, ард олонд бүвэ тууштай зогсож Яавэ өнөөдөр та нарт авралаа үзүүлэхийг харцгаа. Харин өнөөдөр харж байгаа египтчүүдийг та нар хизээч дахиж харахгүй. Яавэ та нарын төлөө тулалдна. Тогтож аядцгаа химээ. Египтээс гаргасан үйл явдал бол ерөөсөө
Израильчүүд зөвхөн бурхны үлсийг хараад эцсийн мөч хүртэл бурхан яаж аврахыг хараад байж ах хэвээр тийм үйл явдал байсан. Тэгээ энэ дээр яг Мөше энэ тэр олон үйл явдлын өмнө хэлж байгаа. За та нар бүү ай тууштай бай. Яавэ та нарт өнөөдөр авралаа үзүүлэхийг зүгээр харцгаа. Бурхан өөрөө та нарын төлөө тулалдна. Бурхан өөрөө та нарын төлөө тэр авралыг авчирна. Та нар энэ дайснуудыг дахиж харахгүй. Та нар өөртөө өөрсдийнхөө авралыг та нар авчрах хэрэггүй. Зүгээр л бурхан найд, бурханд итг, бурхан бүх найдвараа тавь. Тэгээ бурхан өөрөө та нарын төлөө тулалдна гэж. Тэгээд тогтож айдцгаа гэж. Тайван байцгаа, бити сандралдцгаа, бити өмөлдцгээ. Зүгээр л тайван бай, бурхан юу хийх та нар өөртөө харах болно гэж. За тэгвэл дид хуйл номын 1:29-31. За энэ бас төстэй. Бурхан Египтээс Израильчуудыг гаргасны дараагаар амласан газар руу орохын өмнөхөн одоо Израильчуудыг Израильчуудад хандан Мөшө Бурхан юу юу хийж ирснийг иргэн сануулж байгаа. Тийм үйл явдал. Нэгийн Дэд хууль 1-р бүлгийн 29-31. Харин би танарт хэлье. Харин би танарт тэднээс айж сүрдэх хэрэггүй. Та нарыг манлайлан дагуулагч Бурхан Яава чинь Египтэд хэрэгснийг та нар өөрсдийн нүдээр харсан шүү дээ. Тэгвэл яг л тэр янзаараа та нарын төлөө тулалдах болно. Бурхан өөрөө тулалдах болно. Эцэг хүн хүүгээ үүрч дүүрч явдаг шиг Бурхан Яава чинь та нарыг энэ газарт хурч иртэл цөлд явсан бүхэл замын чинь турш хэрхэн үүрч дүүрч ирснийг та нар өөрсдөө үзсэн. Гэсэн ч та нар бурхан яваад итгэж найдаагүй. Тэрээр та нарын буудлах газрыг олж өгөхийн тулд өмнө чинь явж, замыг чинь зааж өгөхийн тулд шүнэн галаар өдөр нь үүлэр удирдан дагуулж байва. Энэ бол ерөөсөө бурхан Израильчуудыг хэрхэн дагуулж ирсэн түүхийг дүгнэж байна. Бурхан юу гэж хэлжсэн гэвэл та нар сүрдэж айх хэрэггүй. Тэгээ бурхан та нарыг ямар олон удаа гайхамшигаар аварч та нарыг чөлөөлж ирснийг та нар нүдэрээ харсан. Тэгвэл яг л тэр янзаараа нэг өсөндөө өмнө нь ямар бурхан зан чанар харуулж исэн, ямар итгэмжтэй байсан, бурхан та нарын төлөө юу хийж исэн, яг тэр байдлаараа бурхан үргэлжлэх болно, бурхан ирээдүйдээ яг түүнийгээ давтан та нарын төлөө хийж, та нарын төлөө тулалдах болно гэж. Эцэг хүн хүүхдээ үүрч дүүрч явдаг шиг Бурхан Яава чинь та нарыг өдий хүртэл үүрч дүүрж явсныг та нар иргэн сана гэж. Тэгээ Бурхан та нарыг замчлахын тулд, Бурхан та нарыг хаан буудлахыг чинь харуулахын тулд шүнэн галаар өдөр нь үүлэр та нарыг өдрөдөн дагуулж байсныг сана гэж. Яг л Бурхан үнэхээр өөрт нь итгэмжтэй хүмүүсийг яг ийм байдлаар хөтлөн дагуулдаг, ямар ч хүнд үе байсан гэсэн. Бурхан итгэмжтэй гэдгээ эцсийн мөчөд эцсийн хүртэл бурханд өөртөө итгэмжтэй байсан хүмүүс бурхан өөрийгөө харуулдаг. Египтээс гарсан түүх бол бурханы итгэмжит чанарын түүх, бурхан өөрийнхөө ард түмний төлөө тулалдсан түүх ба. Түлцмөрө дахиад нэг үйл явдлыг харъя. 2-р шастрын 20-р бүлэг. За энд 2-р шастрын 20-р бүлэг дээр Моав, Амон, Сеир уулынхан гэсэн энэ гурван харь үндэстнүүд нийлээд Израилийн эсрэг одоо босч ирж байгаа, тулалдах гэж байгаа. Тэгээд тэдний масар их цэргийн хүчийг бөөгнүүлсэн. Тэгээд яг энэ нэг цэргийн хүчийг яг нөгөө Шаул айжсэн шиг Израильчууд хараад айсан. Тэгээ бурхны өмнө ирээ, бурхан минь ээ та бидэнд туслаач. Ийм нэг цэргийг бид нэр цөөхөлөө яаж дийлэх юм бэ гэд. Йохошафат бурхны өмнө ирээ, залбираад, мацаг бариад бурхны тааллыг ирэлхийлсэн. Тэгээ зөмөрөө эндээс харъя. 20-р бүлэг, 2-р шастер, 20-р бүлэг. Үүний дараа Моав ба Амончууд хэсэг Мэвүнчүүдийн хамт Йохошафаттай дайтахаар ирв. Хүмүүс ирж Йохошафатад Тингсийн чандаас Эдомоос үе төмөнхөн хацуун тамаар гээддэг Энгедид ирчгээд байна хэмээн дуулглаа. Йохошафат айж Яавыг ирэлхийлэхэд сэтгэлээ зориулж Ихуда даяар мацаг зарлав.
Ихудаачууд Яавагаас тусламж ирэхээр цугларчээ. Яваг ирэл хийхээр Ихудагийн бүх хот бүрээс ийхүү ирсгэсэн байлаа. Яавагийн өргөний шин хашаанд цугласан Ихуда Иерусалимийн хотол чуулганы дунд Йохошафат зогсоод бидний эцэг өвгдийн бурхан Яавэ. Та бол Тэнгэр залрагч бурхан. Үндэснүүдийн хамгийн хаанчлалыг захирддаг нь та билээ. Хүч чадал таний л моторт байдаг. Таныг сүр чадах хин ч үгүй билээ. Бурхан минь энэ нутгийнхныг Израиль төмнийхөө өмнөөс хөөн зайлуулад газар нутгийг нь хайрт Авраамийнхаа үр үдэмд үн мөнхөд өгсөн нь та билээ. Израильчууд энэ нутагт амьдарч алдар нэрийн тань төлөө ариун өргөөг тань зориулан энд бариад хэр бидэн дээр гамшиг, илд, шүүлт, тахал, өсвөлэн ирэх аваас алдар нэр тань энэ өргөөнд оршин байдаг учраас бид энэ өргөөний өмнө таны өмнө зогсож зовлон дотроосоо тань руу тусламж ирэн хашгирах үед та сонсож аврах болно химээсэн билээ. Хараач Амончууд, Муавчууд, Сэр уулынхан энд иржээ. Израильчуудыг Египт газраас ирж явахад та эдгээр хүмүүсийн нутагт нэвтрхийг зөвшөөрөөгүй учраас израильчууд тэднийг устгалгүй чигээ өөрчлөн явсан шүү дээ. Гэтэл одоо тэд бидэнд ийм хариу барьж таны өв болгон өгсөн эзэмшил нутгаас биднийг хөөхөр иржээ. Бурхан минь ээ, бидний өөдөөс ирж буй энэ үе төмөн хүнтэй тулах хүч бидэнд алга. Та тэднийг шитгэж өгөөч. Бид яхаж мэдхгүй таныг л харж байна гэвэ. Ихудаачууд бүгд эхнэр хүүхэд нялхастайгаа Яавагийн өмнө зогсож байлаа. За тэгээд Бурхан Израильчуудыг хэрхэн аврагсан тухай 15 дугаар эшлээс ч юм уу уншээ. Надаа нэг усыг өгөөч. Тэрээр Йохошафат хан хамаг Ихуда Иерусалимийн иргэдэ нааш анхаарахтун Яавэ энхүү айлдаж байна. Та нар энэ үе төмөн хүнээс айж түгших хэрэггүй. Энхүү тулаан нь та нарынх биш харин Бурхных юм. Дахиад биншээ. Энхүү тулаан нь та нарынх биш харин Бурхных юм аа. Маргааш цицийн даваагаар тэднийг өксөөд ирэхэд нь өөдөөс нь бууж оч. Ерүэлийн цөлийн өмнөх сайдын арагт, сайрын арагт та нарт тэдэнтэй тулгарх болно. Гэхдээ та нарт тулалдах хэрэг гарахгүй. Байраа эзлээд зоригтой зогсоод та нартай хамт буй Яавагийн авралыг харагтун. Ихуда Иерусалима айж түгших хэрэггүй. Маргааш тэдний өөдөөс гарч оч. Яава та нартай хамт байна гэлээ. За энэ дээр сүмээр харъя. Бурхан Израильчуудыг юу гэж хэлж байна? Та нар бүү ай гэж. Бүү ай. Харин та нар хорнгасаа битий гар гэж хэлээгүү. Та нар тэндээ зүгээр л байж, унтаа твтэд байж гэж хэлээгүү. Харин та нар байх ёстой газараа байж. Тулааны тулаанд ороход бэлэн байх ёстой тэр байран дээр бай. Зевсгээ агсаад хаан байх ёстой тэр байраа эзлээд зүгээр зогс гэж байна. Тэгээ та бодоод үз. Бурхантай яг л үүнийг биднээс хүсдэг. Хэрвээ тулаан болох юм бол хаан байх ёстой, юу хийх ёстой, ямар үүрэгтэйгээ мэдээд, ухаарад, ойлгоод тэр байраа эзлээ зогсчээ гэж байна. А гэхдээ тэр байрнаасаа урагшлахгүй Бурхан яаж та нарыг аврахыг та нар өөрсдөө харна. Та нар зүгээр л бэлэн зогсчээ. Тэр газраасаа Бурхан та нарыг хэрхэн аврахыг та нар өөрсдөө харах болно. Яагаад гэвэл энхүү тулаан нь та нарынх биш ээ, харин Бурхны тулаан. Бурхан өөрөө тулалдаад, Бурхан өөрөө ялалтыг авчрах, Бурхан өөрөө хөдлөх, Бурхан өөрөө бүхнийг хийх тийм тулаан учраас та нар зөвхөн байраа эзлээл зогсчээ. Та нар байх ёстой байран дээрээ зогсчээ. Тэгээ Бурхан та нарын төлөө юу хийхийг харах болно. Гэхдээ та нарт тулалдах хэрэг гарахгүй гэж. Гэхдээ байраа эзэл, тэгтээ тулалдахгүй. Байраа эзлээд зоригтой зогсоод та нартай хамт буй Яавагийн авралыг харагтун. Ихуда Иерусалима айж түгших хэрэггүй. Маргааш тэдний өдөөс гарч оч. Яава та нартай хамт байна гэж. Бурхан та нартай хамт байх болно. За тэгээд маргааш нь юу болсныг уншъя. Тэгээд 19-р эшлэлдэр Кохат ба Корахын удмын левичүүд босож зогсоод Израилийн бурхан Яавад чанга дуугаар
магтаал өглөө гэж. Үнэхээр бурхан юу хийх вэ гэдгийг сонсоод урам зориг ороод бурханд магтаалыг өргөсөн ба. Гэхдээ энэ магтаал өргөж байгаа нь тулаанаас өмнө гэдгийг анхаарах. Тулааны дараа, ялалтын дараа биш. Ялтаас өмнө зөвхөн бурхан үгээр дамжуулсны дараа бурханы үгэнд итгээд бурханд үнэхээр бидний бурхан бидний өдөрс өмнөөс тулалдах юм байна. Бурхан өөрөө бидэрт ялалтыг авчрах юм байна гэдэг үгийг сонсоод бурхан магтаалыг өргөсөн ба. Тэгээ бүгдээрээ бурхан магтаалыг өргөөд бурханы хүндэлсэн. Тэгээд тэд өглөө эртлэн босож Текоагийн цүлийг зорив. Тэр үед Йохошафат Иехуда Иерусалимийн иргэдээ намайг сонсогтун бурхан яваад итгэж найд. Тэгвэл та нар бат тогтнох болно. Түүний иш үзүүлэгчдэд итгэж найд. Тэгвэл та нар амжилтад хүрнэ гэжээ. Тэгээд Йохошафат хүмүүстэй зөвлөлдөн яваад дуулж ариун хүндлэлээр магтах хүмүүсийг томилв. Тэд зевсгэлсэн ирсэн өмнө гарч энэрл журм нь үрдийн хүчээр яваа талархал өргөхтөн химээ дуулав. За тий, армийнхаа урталд нь магтаалын дуучтаа тавьсан ба. Тэгээд тэр магтаалын дуучид юу гэдүүлсэн бэ гэвэл энэрл журм нь үрдийн хүчээр яваад талархал өргөхтөн химээ дуулсан ба. Тинхүү тед багтан хашгирч магтаж эхлэх үед Иехудаг дарахаар ирсэн Амончууд, Муавчууд, Сеир уулынхны эсрэг Яавэ отолт тавьж цохилт өгжээ. Нөгөө Израильчуудын эсрэг дайтахаар ирсэн гурван талайхныг хооронд нь байдлуулж хооронд нь тэнд үмэн самун түгэж эхэлсэн. Яавэ тэнд отолт тавиад цохилт өгсөн. Амон, Муавчууд хамтдаа Сеир уулынхны эсрэг дайрч тэднийг бүрэн устгаж, хүүс тэмчирж дуусгаад дараа нь бие биенээч хятжээ гэж. Нөгөө Израилийн эсрэг тулалдсан гурван талынхан мань хоорондоо бие бинийгээ устгаж, эхлээд хоёр нь нийлж нёгийгээ устгаж дуусгаад дараа нь хоёр нь өөд өдөөсөө тулалдаад тэгээд дууссан. Иехудачууд сүлдөх харуулын цамхаг дээр ирээд өнөөх үе тэмүүн хүнийг хартал ам мултарсан хүн үгүй, хүүрн газраар нэг хөглөрч байваа. Йохошафат хүмүүстэйгээ олзоо цуглуулахаар очиж үлэмж их эд зүйл хувцас сунар үнэт эдлэл байгааг үзээд дааж ядтлаа тонов. Асар их юм байсан тул олзоо цуглуулж 3 хоног болжээ. Тэгээд дөрөв дэх өдөр нь ерөөлт хөндид чуулж Яавэг магтан хөндлөв. Тиймээс тэр газрыг өнөө хүртэл ерөөлт хөндий хэмээн нэрлэдэг билээ. Йохошафат тэргүүлж Иехуда, Иерусалимийн ирс бүгд Иерусалим руу буцахаар баяр хөөртэйгээр хөдлөв. Яава тэднийг ийхүү дайснаас нь салгаж баяр хөөрөөр дүүргэжээ. Тэд Иерусалимд босоо ятга ятгалаг тоглож бүрээ үлээсээр Яавагийн өргөө рүү ирсэн юм а. Израилийн дайснуудтай Яава тулалдсан гэдгийг дуулаад газар орны хамаг хаанчлал Бурханаас айх айдаст автжээ. Йохошафат яа хаанчлал амар жимэр болж Бурхан нь түүнд эргэн тойрныг нь төвшөлтгэж өгчээ. За энэ бол үнэхээр бурхан өөрийнхөө ард түмний өмнөөс тулалдсан гайхамшигтай бас сонирхолтой түүх. Тэгээд энэ дээр Йохошафат Израильчуудыг юу гэж урамшуулсныг зөвөр санаа. За бүү сүрд харин та нар байраа эзэл тэгээд бурханын юу хийхийг зүгээр хар. Бурхан та нарт яаж авралаа өөрөө авчрахыг бурхан өөрөө та нарын өмнөөс өөрөө тулалдаад энэ тулалдаан бол миний тулдаа юм а гэдгийг бурхан та нар өөрөө та нарт харуулах болно гэж тэд нар бурхныг магтаж эхэлсэн ба. Бурхны ирээдүйд ирэх ялтынхын төлөө, бурхны итгэмжил чанарын төлөө, бурхны хайр нэгүслийн төлөө, бурхны нөгөө магтаж исэн инрэл журмынхын төлөө бурхныг магтсан. Тэгээд ялалт ирсэн, ялтын дараа дахиад бурхныг магтсан. Тэгээд бүр дайсныхаа хамаг юмыг тонж аваад 3 өдөр завгүй тоноод хамаг юмыг цөлмөж аваад тэгээд Иерусалим руу буцсан. Иерусалим руу буцтаа бөөм баяр хөөртэйгээр Иерусалим дах өргөө рүү буццгаас. За тэгвэл энэ үйл явдал маань яг энэ 1-р Шамуэлийн 29 дээр байгаа Давидыг маш хүн нөхцөл байдлаас аварсан түүхтэй их адилхан. За Давид бол тэ маш хүнд байдал орсон. Дайсны талд орох уу? Өөрийнхөө талд орох уу? Тэ яг тулаан болсон бол яах вэ гэсэн нэг одоо хэлж мэдэхгүй. Магдгүй миний бодлоор бол Давид яг Израильчуудын талд л орно. Яагаад вэ гэвэл бид нар өмнө нь харсан те. Шаулыг хороох боломж өөрийнх нь гарт орж ирэхэд
би бурхны тосолсон хүний төлөө гар өргөхгүй. Би энэ хүний амьд хүрэхгүй гэж хэлсэн. Тэгээд ерөөсөө тэгээд нөгөө ахишд болохоор би израилчуудын газар нутгийг тоноод байна гэсэн ойлголт өгөөд исэн. Гэтэл үнэндээ болохоо израилчуудыг биш, тэ харь үндэсний нутгуудыг явж тоноод исэн штэ. Тэгээд эндээс харах юм бол Давид бол өөрийнхөө ард түмний төлөө сэтгэл зүрх нь хിവэрэ байсан. Тэдний төлөө ямар ч одоо буруу үйлдэл хийх сэтгэлгүй хүн. Тэм учраас Давид гэхдээ нөгөө жил гаран өөрийнх нь одоо хамгаалтанд ор байсан ахишдыг бас ургана гэдэг бас их хэцүү байсан. Гэхдээ нөгөө тулаанд гарын ихт нь гарсан. Тэгээд бүр тэгээд таны дайсантай ч хүртэл тулалдыг гэдэг үгээр одоо хариулаад байгаа. Гэхдээ яг үнэхээр яг энэ хүн нөхцөл байдлаас хин аварсан байг бурхан аварч. Бурхан яг пилешчүүдийн ноёдын амар дамжуулаад за чи энэ тулаанд орох хэрэггүй. Чамаг үнэхээр хүнд хэцүү байдал байгааг би мэдчихээн. Чи өөрийнхөө талд орох уу, ахишийн талд орж, пилештийн талд орох уу гэдэг би мэдж байгаа учраас чамаг эндээс би чөлөөлье гэдэг. Тэгээ бурхан үнэхээр Давидыг маш хүнд нөхцөл байдлаас нь аварсан. Тийм учраас энэ бол өөрт нь итгэмжтэй хүмүүсийн төлөө бурхан өөрөө тулалддаг юм аа. Бурхан өөрөө ялалтыг бидэнд авчирдаг. Тулаан бол үнэндээ бурханых байдаг. Бидний хувьд юу хийх ёстой гэвэл зөвхөн байраад эзлэх ёстой. Бид нар магтаалын байраа эзлэх хэрэгтэй. Бурхан итгэмжит гэдэг итгэлийнхаа байр суурийг хадгалах хэрэгтэй. Бурхан бол найдвартай. Бурхан бол хизээч бидний итгэлийг алддаггүй гэдэгт итгээд тэр итгэмжит бурханы бидэнд өгсөн үүргийн дагуу зогсох ёстой газараа зогсоод итгэлийнхаа байр суурийг хадгалах хэрэгтэй. Яг тэр үед бурхан эцсийн мөчөд авралаа харуулна. Тэгээ магадгүй таны амьдралд яг бурхны ийм итгэмжит чанарыг харах тийм мөч ирсэн үйл явдал болж исэн байж магадгүй. За зүгээр танд бодуулахын тулд би жишээ хэлээд үзье. За магадгүй та ингээд нэг бизнес хийгээ явж байхад те худлаа хэлэхэд хэцүү байдаг, худлаа хэлэхгүй байхаар хэцүү байдаг. Гэхдээ худлаа хэлэхгүй байсаар байгаад эцсийн мөч хүртэл яг тэгээ бурхан таны оролцоогүйгээр тэр асуудал чинь ингээд шийдэд өччихсөн. Тэ? Аа нэг тиймэрхүү. За эсвэл ингээд үнэхээр аялч тал нь ормоор орчмоор ч юм шиг тиймэрхүү байдаг. Гэтэл үнэхээр аль нэг рүү нь орлоо нэгнээс нь урвсан юм шиг болчдаг ч юм уу. Тиймэрхүү хэцүү байдал бурхан таныг аварж исэн. Бурхан таныг тэндээс үнэхээр энэ тулаан бол чинийх шээ. Энд бол чи зүгээр л миний итгэмжил чанарыг харах болно. Миний хинбэ гэдгийг харах болно. Би бол ялалтыг авчирч бурхан гэдгийг харах болно гэдэг зүйлийг л харуулахар тийм ажлыг хийсэн үйл явдал таны амьдралд болж исэн байж магадгүй. За тэгвэл цөмөрөө өнөөдрийн энэ номлынхаа дагуу гэрчлэлийг сонс. Бурхан яаж таны хүн нөхцөл байдлаас авраад бурхан өөрөө таны оролцоогүйгээр танд тэ нөхцөл байдлыг эргүүлж исэн, нөхцөл байдлыг хэцүү нөхцөл байдлаас үнэхээр сайн руу эргүүлж исэн тийм жишээг та хэлээч гэж урьмаар байна. За сайн байцгаана уу. За юуны өмнө та бүхэндээ миний төрсөн дүү нас ороод тэгээд гинт ийм болоо явхад манай амьд үлч болгоныхаа хамттай оролцож хамттай тусалж дэмжиж залбирч бүх талаар сэтгэлээ хуваалцсанд маш их баярлалаа. Миний одоо амьдрал тохиолддог хүний тулдаг хэцүү зүйлийг тулгархад та нар минь хамт байсанд баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд би яг энэ саяны ажил явагдал дундуур бас болсон яг бурхан итгэмжт гэдгийг харсан тийм гэрчлэлийг хуваалцъя. За миний дүү бол уг нь би итгээгүй гэж боддог байсан. Тэгээд яг анх сонсоод энэ мэдээг яг цуглаан дээр өнгөрсөн 7 хоногийн цуглаан яг эхэлж байхад би гинт миний дүү өвдөөгүй өвчтөе бид нар нас орно гэж юусоо бодоагүй байхад одоо энэ мэдээг аваад эхлээд надад төрсөн сэтгэгд бол яана итгээгүй байсан штэ гэдгэл юм намайг харанхуулаад бүр хучсан. Амар харамсалтай юм тэр байсан. Гэтэ явцын дунд би ингээд тайвшираад миний төлөө манай хүмүүс залбирахад би тайвшираад бодсон чинь 2002 оны 100 дүү маань хүүхэд найгуу хүнд өвдөд Улаанбаатарт их нэртэйг хойлоо орж ирэхэд би сайн мэдээ хуалцчихсан сансан. Хоёр удаа хуалцсан. Хоёулын дээр нь би итгэлээ хүлээж авлаа гэж уйлаад хамгийн ойр дотныхоо хоёр хүнд гомдсон байсан гомдлоо тайлаад явсан байна. А тэгээд итгээгүй гэж миний бодсон шалтгаан нь бол цуглаанд явдггүй байсан. Яг тэгэхээр 11 настай хүн нас барсан учраас зүрх нь хатуураад цуглаанд ирэхгүйсэн. Би тэрнээс нь тэгж боддог байсан. Тэгээд хамгийн гол нь би яасан гэхээр сая яг энэ номлол дээр гарсан шиг атсан шалаанд орсон байдалд орсон.
би итгэсэн гэж бодох уу? Би итгээгүй гэж бодох. Итгэсэн гэд бодвол би хүмүүс тэлэх нэг бас юм байна. Тайвшруулахад ах дүүс аав, миний аав байгаа шүү дээ. Аавыгаа дүүгээ, дүүнрээ ялангуяа хамгийн хайртай хүн, ач зээ хүн болох үн мөнх гэж жоохон хөөхт байгаа юм. Миний дүү бүр яг өөрийнхөө хүүгээсээ ч илүү хайрлаад тэр хоёр өрөөсөө бүр салдгүй дотн тим хүн ээж аав нь хэлж чадахгүй, үуч нас орсон гэж хэлж чадахгүй, айдастай хэлэхээр яах вэ гэд би нэгдүгээр очисон. Бүтэн санд нас орсон байсан нэгдүгээр очисон. Дөрөвдүгээр хүртэл хэлж чадаагүй. Бишээ гуравдүгээр хүртэл. Тэгээ за за би хэлээ та гэсэн. Тэгээд би хэлэхдээ миний дүү итгэсэн гэдгээр би бодсон учраас би аавдч тэгж хэлсэн. Яг гэвэл би сайн мэдэнээс ичихгүй. Тэр нь итгэгч хүн бүрийг юуны төрөнд юу дэ? Мөн түнчлэн гэрээ хүнийг аврал түргэх бурхны хүч юм а гэж хэлсэн. Би дүүтэйгээ сайн мэдээ хуваалцсан. Хуваалцсан. Миний дүү хүлээж авлаа гэж хэлсэн үү? Хэлсэн. Энэ зүйлийг би хийхгүй, миний дүү ч хийхгүй. Сайн мэдээ өөрөө авралын хүч юм байна гэж бодсон учраас би итгэсэн гэж итгээд тэгээд би авдаач тэгж хэлсэн, уулзна гэж хэлсэн, Тэнгэрийн улсад байгаа гэж хэлсэн. Би зээ хүүтэн би өөрийнхөө зээ дүүтэй 9 настай хүүхэд. Гаднаас орж ирэхдээ орохгүй гэд өвгийнхээ орхоосоо хаалшираад бүр амар дуртай тэнд байдаг гэсэн хүүхэд орохгүй. Үүдэн зогсоод тахт нь оруулж ирээд за их чинь чамд айгүй нэг сонин сайхан юм ярьж өгье гэд сайн мэдээ хуваалцахад баярлаад миний өвөө деваачнд байгаа юм уу гэж хэлсэн. Би деваачин гэдэг үгийг хэлээгүй. Тэр хүүхдөө өөрөө миний өвөө деваачнд байгаа юм уу гэж. Тэгээ багшаасаа сайн мэдээг сонссон байсан. Баталгаажуулаад хүлээж аваад тэгээд баярлаад цүлдээ зүв зүгээр хөөрхөн тоглоод явсан. Тэгээ би энийг юу гэж үзсэн бэ гэвэл бурхан бол итгэмж. Бурхан энэ зүйлийн төлөө миний дүү бүр эрт итгэлээ гэж сайн мэдээг сонсгосон юм байна. Тийм учраас итгэхийн сонсох нь Христийн үгээр бид нар сайн мэдээг хэлэх ёстой юм байна. Бурхан итгэмж. Бид нар өөрөө хийхгүй юм байна. Авралыг бурхан хийдэг юм байна. Тийм учраас бид нар зоригтойгоор сайн мэдээг өгөх ёстой юм байна. Харин бурхан итгэмжтэй учраас авралаа өгсөн байдаг гэж би найдаж байгаа. Тэгээ баярлалаа та бүхэндээ. 2000 онд эзэннийг хүлээж авсан. Тэгээд 2003 онд болсон. Гайхалтай нэг юм гэрчил байдгийн. Бид 2003 оны өвөл байсан. Манайх нэг буулан дээр байсан. Дарий хэд. Тэгээ байж хаад миний нэг хүү дандаа нөгөө шин явдаг, таксид явдаг байсан. Тэгээ би зүгээр л хоол хийжгээл гаргадаг байсан. Тэгс нэг орой гинтхэн залбирмар санагдаад хоол ийжгээд гарчаад араас нь гадаа гарчаад бараад ор залбираад тэгсэн мөртлөө сэтгэл ерөөсөд төвшээгүй нэх амар тавийн залбираад бас манайхан бүгд дээр унтаад өгсөн би тэгээд унтахгүй хөвтөхгүй яас ингээл ахт нь зүгээрээ гэж гарч ороод ингээл залбирч ясан тэгсэн шөнийн 4 цагийн үед ховцтойгоо тайлахгүй шиг хөвтөөд эмжсэн чинь бүр дээрээс цас жахраад нэг маш хүчтэй юм гулсаад манайх нэг хавцлын ирмэг дээр исэн айх тэр гүн хавцлын ирмэг дарь ихэд 6.7 метр 7 метр шиг өндөр ийм маш нарийн хавцлын ишрүү ингээд чахархаар нь би бодож яах вэ хүү маань ирж бод илүү гусчлаа да гэж бодоод тэгэл тайван хүү маань гусчлаа гэл гутлаа өмсөөл ерөөсөө нээж тэгдэггүй айгаагүй зүгээр гараал очсон чинь тэр арын яг жалгын ирмэг дээр манайхаас юм чинь ингээд харсан чинь жалган дотор гэрэл очсон өө яг л хүү маань энд орчих гээд ингээд очсон чинь урдаас хүү маань машин нь ингээд хөндлөн ингээд тээцэн доогор нь юм яваад ахаар ингээд хоёр хавцас ингээд тээцэн байсан байхгүй. Тэгсэн чинь хүү маань инээгээд бүртгэ бариад гараад ирсэн. Тэгсэн чинь маргааш тэгээ гэрте ороод нөгөө баяр болоод л ингээд яах вэ ингээд эрийн нэгээ сэргээл цай цөөгөл байжсэн чинь 8 цаг 9 цаг болсон чинь хүмүүс ажилдаа явах гээд гарсан чинь тэнд нэг машин байж л дээ. Тэгээд нөгөө гоогийн хоёр жолгаар кичтэй урт метр хүмүүс ингээд игнээ зогссон. Бид нэр ингээд ажихаа яваад гарсан чинь энэ энд орсон хүн ястай хизүүдсэн байх одоо яа нэгэд хүмүүс зүгээр шавшаалаа. Тэгэхээр би очиад оо манай хүүхэд энд энэ гусаад энд орчих юм а одоо зүг зүгээр нэг хурууч малтраагүй. Тэгээд би залбираад байсан чинь харин ингээд зүг зүгээр ажиллаа машин жижигэн гимцсэн. Нэг ийм тохиолдол болсон юм.
Тэгээ бурхан үнэндээ амар таймныг шамтат нь гэдгийг ерөөсө дохоо гэдгийг би тэгэд мэдсэн. Би яагаад өмнө тгийж айхтар залбирдгөөсөө тэр үед шиг онцгой залбираад тэгээ тэр шин унтаагүй сэрүүн байгаадаасан чинь тийм явдал болсон. Ямар ч хохирол болоогүй. Ийм гайхамшигтай зүйл болж ирсэн юм аа. За баярлалаа. За тэгээд үнэхээр бурхан бол итгэмжтэй. Тийм учраас өөрт нь итгэмжит хүмүүсийн төлөө бурхан өөрөө тулалддаг, бурхан өөрөө нөхцөл байдлыг эргүүлдэг, бурхан өөрөө ялтыг авчирдаг. Тийм учраас бидний хувьд тэр дарамт шахалнаас болж янз бүрийн гим нүгэл хийх, худлаа ярих юм уу, тийм өөрөө тэр нөхцөл байдлыг өөрийнхөө ухаанаар, өөрийнхөө хүчээр болох гэж, бүтээх гэж оролдох хэрэггүй. Зүгээр л эцсийн мөч хүртэл зүгээр л бурхныг хар, та шударга үнэн яг зөв байр суурин дээрээ бай. Тэр байр суурин дээрээ байна гэдэг нь те та зөв талдаа байх ёстой гэсэн үг. Та хэрвээ өөр харин тэр худлаа яриад тийм үү те эсвэл ямар нэгэн нөхцөл байдлыг залмих ашиглаад юм уу те өөрөө тэрийг эргүүлэх гэж эхлэх юм бол та зүгээр л будлаан төрүүлнэ. Будлааныг үүсгэн бурхны ажлыг бүлэнгартуулна, бурхны ажлыг эргүүлнэ те. Тийм учраас зүгээр л бид нар байх ёстой байр суурин дээр байж явах хэрэгтэй. Тэгэл бурхан юу хийх цөмөр харах хэрэгтэй. Тийм учраас өнөөдрийн энэ бүлэг бол үнэхээр өөрт нь итгэмжтэй хүмүүсийн төлөө бурхан өөрөө тулалддаг юм шүү. Амен. Тэгээ бүгдээрээ бурхан хандан талархацгаая. Тэгээд эзэнд үнэхээр эзний итгэмжтэй гэдгийг цөмөр амьдралдаа дахин дахин харцгаая. Халелуя. За бүгдээрээ залбирцгаая. Эзэн бурхан минь танд бид нэр баярлаа. Та бол итгэмжтэй бурхан, та бол агуу, бас нэгүүлсэнгүү, инэрэнгүү, хүч чадалтай эзэн. Тэгээ бид нэр үнэхээр таны итгэмжит гэдгийг амьдралдаа бид нар харахыг хүсэж байна. Та итгэмжит шүү гэдгийг бид нар бас өөр өөртөө сануулж бид нар яг таны бидний хүсэж байгаа тэр байр суурин дээр зогсох газараа зогсож хүлээх ёстой цэг дээрээ таны хүлээхийг бид нар хүсэж байна. Тэгээ та бол итгэмжит, энэрэнгүй, нэгүүлсэнгүй бурхан гэдгийг дахин дахин харах итгэлийг та бидэнд өгөөч эзэн минь. Та бол агуу итгэмжит бурхан. Тань бүх алдар, бүх магтаалыг танд өргөе. Есүс нэрээр. Амен.